Танай үйлдвэраас бусад адил төстэй үйлдвэрлэл явуулж байгаа байгууллагуудаас юугаараа одоо онцлог, давуу талтай байна? За, үйлдвэрлэлийнхаа талаараас товчхон танилцуулгыг бидэнд өгөхгүй юу? За, манай компани 2000 оноос эхлээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Манай компани одоо гол үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн бол барилгын гадна дотно фасадны гоёлын хиймэл чулуу. А энэ бол Монголд бол анхлан нэвтэрж байгаа ийм технологи, шинэ үйлдвэрлэл байгаа. Энэ бүтээгдэхүүний бол анх үүсэл нь бол 2000 оноос Хойд Америк ийм орнуудаар бол анх тархаж эхэлсэн байгаа. Тэгээ artistic stone буюу хиймэл чулуу гэдгээрээ. А өнөөдрийн байдлаар бол одоо нэлээд олон оронд бол хэрэгжээд нэлээд бол тархах маягтай. А тэрний нэг нь бол Монголд бас явж байна. За, энэ чулууны давуу тал бол маш олон. Байгалийн чулууг бол хөнгөн. А яагаад хөнгөн байна вэ гэхээр найрлагандаа бол галт уулын чулуу буюу керамзит, перлит зэрэг материалуудыг бол ордог учраас дуу дулаанд тусгаарлах бол өндөр чадвартай болчихж байгаа. А дээрэс нь суурлуулахад маш хялбар. Гэх мэтчлэн бол маш олон давуу талтай л да. Өнгө, загвар болоод. Тэгэхээр экспортыг дэмжих, импортыг орлох бүтээгдэхүүнүүдийг бол дэмжих шугамар Монголын үйлдвэрлэгчдийг бас засгийн газраас бодлогоор дэмжиж байна, тий. Тэгэхээр танайх бол авсан зээлийнхээ үр дүнд одоо юуг өргөжүүлж, ямар ажлыг шинэчилж хийвэ? Энэ талаараас мэдээлэл өгөөч. Манайх яг энийг, энэ технологи, энэ үйлдвэрлэлийг оруулж ирэхийн тулд бол нийтдээ бол 3 жил орчмын хугацааг бол туршилт хийх, тий, судалгаа хийх маягаар бол явсан л да. Ингээд санхүүжилтийн улмаас бол үйлдвэрлэлээ бол хөгжүүлж чадахгүй байсан. Ингээд санхүүжилт авснараа бол үйлдвэрлэлийнхаа хүчин чадлыг бол нэмж, чулууныхаа төрлийг бол нэмэх, тий, ийм л ажлыг хийсэн, тий. За, баярлалаа.